Супер эндийг суугар. Окей, одоо би нэг бэлдээ да. Би ажлын удас гаргаад очиж. Үгүй нэг ажлын удас өөр ажлын удас. Сонин нь энэ бичлэгийг янзалж авахдаа л толгой өдөр бүр өвдсөн, бичлэг хийж байхад хүртэл зовиртойгоо ил гаргаж байгаагаа анзаарлаа. Өвдөөд байсан ч өдөр бүр өвдөөд байсныгаа тоохгүй явсан байна. Ядраад байгаа нь харагдаад байгаа ч зүгээр юм шиг аман дээрээ яриад байсан байна. Гэл энэ бүгдийг яг одоо янзалж авахдаа л анзарж байна.
Сайн байна уу? Өглөөний мэнд. Туссан л гэж би ойлгосон. Өчтөр би ер нь тооцоогоо өгсөн байгаа. Өнөөдөр үлдэгдлийн шийдвүүлээл тэгэл ямар ч золоо штэ миний тооцоо дууссан. Тэ. Тэгэхээр тэр хүн шийдэж байгаа. За ойлголоо. Би та нартай ингээм хамт бэлэг зодлох гоц. Би ингээд ийм түлхүүрний осорд дуртай. Тэгээд ийм чихмэл байх юм бол бүр дуртай байхгүй юу? Би санджаах юм бол би ингээ оюутан байж байхдаа ер нь л ингээ чихмэлийг ингээд айгүй их цуглууллаа. Тэгээд ер нь миний яг ийм амьдрдаг орчинд чихмэл байдаг байсныг хэрвээ анзаарсан хүн байх юм бол мэдэх бах. Гэхдээ яг би ингээд энэ юм штэ гэж ингээд харуулж байгаагүй ч гэсэн ер нь би ингээд орчинд нь харагдчихсан байж магадгүй юм. Йоо, энийг харлаа. Энэ царилэг бах юм уу? Йоо, ямар царилэг юм бэ? Йоо, ямар хөөх юм бэ? Тэгээд дахиад эндээ юм юутай юм байна. Ингээд тийм осортой гэх юм уу? Nice. Царилэг маа. Ингээд биш найзтай боллоо. Хей. Үүн дээр заяа. Ингээд нэрэн дээр нь 25 оны хамгийн ийм аз жаргалтай дурсамжтай зүйлээ бичээ заяа. Нэгэн дээр нь болохоор ингээд ийм сөрөөр биш, ийм бүтлгүүцэн, ийм хөвгөлтэй бүтлгүүтлүүдтэй гэх юм уу? Альсвал ингээл нэг тийм бас ийм ив хавгүй зүйлсүүд болдсон шүү дээ. Тэдгээр зүйлсүүдээ бичиж бодлоо. Дөнгөж сая шууд. Тэгээ хадгалах юм бол энэ дэвтэр илүү надад үнцэнтэй үлдэх учраас нэг 25 оны нөгөө нэг айгүй урт дүгнсэн нэг найзтайгаа хийсэн подкаст байдаг шүү дээ. Тэгээд 26 онд ч гэсэн ингээд ганцаараа ч юм уу эсвэл өөр нэг найзтай эсвэл нөгөө найзтайгаа ч юм уу тэр подкастыг ингээд ер нь хийн гэсэн бодолтой байгаа байхгүй. Тэгэхээр тухайн үедээ эргүүлж харахад дурсамжтай. Ингээд Норинис тийм. Яа. Тэгээ энэ дээр юм стикер наачлаа. Яг билонхтой боллоо. Энэ болохоор хэрвээ ингээд та нар санаж байгаа юм бол би бас 12 сард нэг манай сурагч ингээд өөрөө савн хийгээд тэг өсөн ингээд харуулж ирсэн аа. Энэ ямар хөөрх юм бэ? Тэгэхээр үүн дээр бас алин дээр нь харин бичгүй яз. За би бас цэнхэр өндөр дамжин дээр ингээд гэрэл гээгээд хэзээсээ бичээ заяа. Би яган дургуйч биш л те зүгээр. За. Шууд өнөөдөр ихийг биччихээ л та. 2026 оны 3 сарын 17 заяа. Тэгээд энийг шууд одоо засварлаа ашиглана. Гараа багт ашиглая. Ерөн заяа. Ингээд за би хэлж ирчээ заяа. Би ингээд хүүхдүүдээс ингээд тийм авахтаа ингээд айгүй их санаа зовдөг заяа. Тэр нь ингээд нэг ширхэг чихэр байна уу, нэг ширхэг өрөл байна уу? Ер нь ингээд
надад болохоор ингээд ийм гоё заяа ингээд гоё тэнгуүтэй ингээд яг ийм баярлах нь бас гоё санагддаг гэсэн би ингээд ийм санаа зовоод идэх юм уу. Ингээд надад ингээд нэг ширхэг кофе өгөөл, нэг ингээд орё өгөөл, нэг ширхэг ийм өрл өгөөл, нэг ширхэг чихэр өгөөл, эртээ чихэр өгөөл ингээд тийх болгоно ингээд надад амар ийм мюттэй санагдаад, ийм хөөрхөн санагдаад. Сайхан амарсан уу та? Бэлэг авчлаа. Улаанбал харин амар хэрэгтэй мөлий. За уух зүйлтэй болчихлоо. Нөгөө нэг эмэгтэйчүүдийн цагаан найруулж уугаас үуч. Би халуун бүлээн дээр нуух гээд. За тэгээ ямар хөрхөн бэ? Би ер нь ийм хүнээс юм авч чаддаг төрлийн хүн байсан байхгүй юу? Төрлийн ч гэжтэй өөрийгөө зүгээр тэгэж тодорхойлсон лээснээс ш. Зүр сураагүй гэх юм уу. Тэгээд хүн надад ингээд бэлэг өгөхөд би ямар хариу үйлдэл гаргахаа мэддэггүй. Тэгээд яг гоо ингээд үнэхээр их баярлж байгаа ч гэсэн тэрийг ингээд нүүрэн дээрээ тийм ил гаргаж чаддаггүй. Тэнд суралцаагүй байсан гэх юм уу. Тэгээд одоо жишээ ярих юм бол ингээд 2 дугаар курсэл байсан баг. 3 дугаар курстай арай тэр болсон. 2 дугаар курстэй ч бол нэг номын баяраар цэндээ надад ингээд энийг заяа өгөр. Эмсгүй ирсэг бэлгэлжсэн байхгүй юу? Номын баяраар штэ. Тэгээд тэгсэн чинь яг тухайн үед яг ингээд би яг одоо санагдж байгаагаар л яриа заяа тухайн үед бас ингээд өөрөө мэдэрснээ би бас нэрийн санахгүй. Тухайн үед болохоор би найзаасаа ингээд бэлэг авч байгаа нь үнэхээр гоё нэрээ ингээд талархмаар зүйл байгаа ч гэсэн би түүнийг юм санаа хүртэх хэрэггүй хүн гэж бодоод исэн чинь мэдгүй наа. Аварсан заяа. Тэгээд би ингээд бүр ингээд үнэхээр их баярлаад ингээд гайхаа заяа. Тэгээ ингээд гаргасан шийдвэр. Тэр номын баяр дээр явж байсан зүгээр нэг эрэгтэй төгтөн заяа. Яг эрэгтэй ч гэж тэгээд яг 19 сартай хүүхдчихсэн. Яг мэдгүй эсвэл үеийн хүүхд гэх юм. Одоо яг бодонгууд энэ хүүхэд байсан юм шиг. Тэгээд угаасаа би тэр үед ч гэсэн тэгэл яг 20 та байсан юм чинь. Тийм. Тэгээд зүгээр ингээд бэлгэлжсэн гэх юм уу эмсгүй ирсэг. Эвэр сэнэмэстэй. Тэгээ би хүнээс ингээд бэлэг аваад ийм яг үнэндээ хүнээс бэлэг авна гэдэг чинь хариу зөрүүлээд бас өгөх зүйл биш шүү дээ. Гэхдээ би яг ингээд тэг яг одоо л ингээд яг суралцаад тэг явж байгаа гэх юм уу. Тэг өмнө нь болохоор ингээд хүнээс юм авчгаар яг юм чин сэтгэлээсээ дотроо ингээд баярлна. Ингээд тэр хүнд талархна. Гэтэ ягаад ч юм тэрийг ингээд хүлийн зөвшөөрдөггүй байсан гэх юм уу. Мэдээж хэрэг энийг ингээд сэтгэл зүйн үүднээс ч юм уу нэг юм онлын үүднээс тайлбарлавал ямар нэгэн хариулт гарч ирэх л байх л та. Тийм. Тэгээд эхэндээ болохоор одоо тэгэл дээр сурагчдын жишээн дээр л гэхэд ингээд би тэгчээд ер нь орсон цагийнхаа дараа ингээд заавалгүй нэг юм чихэр ингээд нэг юм үл мөрлөлтөй ингээд орж ирдэг гэсэн цай. Тэгэл би бүр яана одоо яг үнэндээ би зарим үед ингээд нэг явахтай нөгөө дэглэм эхлүүлдгээр ингээд сахаргүй 7 хоног сахаргүйсаар ингээд тийм ч мэдгүй юм ч мэдгүй гэсэн үед байгаа шүү дээ. Тэгэл тэр үеудад ингээд хүүхдүүд юм өгсөн мангууд би миний хүүхд өгсөн байгаа юм чи миний шаа өгсөн байгаа юм чи миний сурагч өгсөн юм чи тэгэл идчихэн заяа. Гэхдээ ер нь тэгэл бүхэл зүйлийг ер нь хүн суралцдаг юм шиг байна. Хандаа болохоор би болохоор ингээл амар юм хүүхнээс хараад хүүхний туршлагыг хараад тэгэл амар юм боловсрчиж болно гэж боддог байсан ч гэсэн өөрөө яг ингээл тулаал мэдрээл ойлгоол явж хагаад эцэц тэгэл яг тийм яг туршиж үзчихээж хийж үзчихээж тэгээ тэр олон дахин давтагдчихээж юм хоримтлагддаг зүйл юм шиг байна та. Миний гол нь 74 хувьтай байсан. 74 хувьтай. Бас
нэг жишээ заяа. Яагаад нөгөө нэг Мартаар манай нэг сурагч. Гэтэ тэр бичлэг энэ мэтлэгдэг үл байгаа л да. Мартаар манай нэг сурагч надад ингэ ундаа авчирсан байхгүй юу? Тэгэл би өөрөө амар их баярлалаа заяа. Тэгэл ямар хөөх юм бэ гэж. Тэгээ сандарсандаа заяа. Тэгэл яг тухайн үед болохоор ингээл би ч ингэ багш хүн шүү дээ. Би ч ингэ том хүн шүү дээ. Бараг. Тийм том хүн. Тэгээд тухайн үед ингээл сурагчаа үнсээл заяа. Тэгэл баярлаа гэд хэлчихэл яна би тэгжилсэн байхад хэлсэн. Тэгэж хэлчихэл тэгээд битгүй сандарсандаа усыг аваад үлдсэн. Тэгээд тэр сурагч маань билеглэгчээс ундаага өөрийнхөө ууж авсан усыг хүртэл алдсан гэж боддоо. Гэтэ нэг бас хүн болох ойлгохгүй байна. Тэгэд ийм төрлийн хүмүүс байдаг шүү. Гэдгийг хэлэх хүсэж байна. Минут ажилдаа очих гэж байх болов. Мэдгүй ингээ Мартин амнаар би ингээд юу өмсгөө яг уу их үү гэж бодоогүй хэрнээ ингээ цэргийн баяраар бодоод. Цэргийн баяраар би гоё болохтой биш. Зүгээр л ингээ нэг тийм нөө юм албан ёсны хүндэтгэлтэй хандах гад байгаахгүй хөөрхий юм да. Одоо ингээд байгууллагын цэргийн баярыг зохион байгуулах комиссэнд би байгаахгүй. Тэгээд үйл ажиллагаа эдрийн зохион байгуулад тэр өнөөдөр бас тэ ингээд ажилчдаа бэлмэлгийн нөгөөд ингээд ийшт очих гээд ингээд гүйж өнгөж байгаа юм. Тийм учраас ингээд зүгээр нэг өчтөрийг шигэ хар хөөдөд хар өмөдөд очичмооргүй байвч бараг л тэгээ явж энэ за. Oh my god. Тэ мэдгүй бүр илүү орой гарч байгаа. За. Тэгээд өнөөдрийг ингэж өнгөрүүлээ. Яа, миний бүхэл бүтэн бараг 7 сарын бичлэг зүгээр л нэг ийм форматтай явуулаад хийх тийм ээ. Ажилдаа явж гин, ажилласаа ирж гин. Ажил дээр ингээ юу болж байгааг ч та нарыг харуулахгүй. Тэгээ ажилласаа гэртээ ирээд шууд унтчихж байгаа болохоор ингээд нэг тийм өөр үзүүлэгч юм байхгүй тэгэл. За. Маш таамаага. Би такси орлоо. Яг дөрөв байхад зогцсон байлаа гэдэг шиг байна. Яг амар амт. Манай энийг идээд үзээ. За. Өмнө нь энд нэг 2 өвтэй хаач байсан шүү дээ. Би бас их ирнэ. Яг яаж нэг хаах чарт нэрнэ.
Цэремот өдрийн тэмдэглэлтний 5 тамирал. Яац юм бэ? За. Би өнөө өглөө сэрэж шууд ингээд цаг тавьж эхэлсэн байгаа. Одоо сэрснээс хойш 4 цаг маг өнгөрч байгаа. Тэгээд одоо 8:25, 8:30 болж байна. За. Би өнөөдөр буюу 24 цаг хацаг орж үзэж байгаа байхгүй юу. Тэгээ ер нь ингээд шингэн зүйл ингээд ус уун заяа. Тэгээд бас яг уу цай ууж магадгүй юм. Тэгэл яг өөр юу ч уухгүй заяа. Одоо энэ устайгаа зүг юм болч юм уу хальж уухгүй. Би өөрийгөө чадах эсгийг мэдэхгүй байгаа ч гэсэн би чадах байхаа. Тэгээд ойрдоо болохоор амар юм зүгээр л жоохон стресстэй байгаа. Тийм байгаа болохоор энэ л идэт байгаа байхгүй юу. Тэгээд идэж байгаа юм нь болохоор юм яг юм одоо хэвийн үедээ би яг тийм сонголт гарахгүй зүйлсүүдийг идэж байгаа байхгүй юу. Халуун ногоо ихтэй ч юм уу. Өөр одоо яадаг чи. Одоо яг үнэндээ нэг тийм. Тэгээ өөрийнхөө яг ингээд нэг тийм нөхцөл байдлыг тайлбарлах гэхээр бас жоохон ойлгомж өгч юм байгаа байхгүй юу. Тэгээд түүнийг туршиж үзэх чинь. Би одоо юм идэхгүй юм чи одоо юугаач би ч гэдэг ямар ч байсан ингээд туршиж үзлээ. Би бүтлгүүцсэн, би чадсан ч юм уу эсвэл ингээд ямарсан ард нь гарч чадсангүй гэд яаж тэрийг бичнэ. Би энэ дэглэнийг яалтч гэж дуусгана хайстай. Юу нэг юм байна. Би мацаг урж байгаа байхгүй юу? Тэгээд яг усан мацаг урж байгаа болохоор идэхгүй. Ус уугаад уу? Тэ. Хүлээ цай уугаад ус уугаад. Сүтэ цай уугаад. Сүтэ цай уугаад. Би яг урд хүн ярьж байгаа гэж сонссон байхгүй юу? Байхгүй. Өмнөд 7 хоногийн хагасанд би сургууль руу явсан байхгүй юу? Тэгээд юу тоглох гэж явсан? Волейбол тоглох гэж явсан. Тэгээд ажлынхаа хүмүүстэй орой хоолмол идээд тэгснээ 8 өнгөрөөж гэртээ ирж мэрсэн үү? Тэгээд тэр өдөр тэгж өнгөрөөд насан чи дараа 7 хоногийнх нь яг хагасан. Өглөө яг ажилдаа явдаг шиг сэрээд заяа 6-аас босоод. Тэгээд одоо 7 болж энэ гэрээсээ гараа явчих. Яах ч байгаа вэ гэлээр халтуур хийж үзэж чинь. Тэгээд яг энэ юу гараа заяа. Шалгалт аваад тэгээд тэгдэг тийм халтуур байд юм байна. Ер нь тэгэл яг намраас хойш ингээл яг ажиллаа хийж сууж байгаа ч гэсэн ингээд нэг амар тийм юутай орж ирж исэн маань хүчтэй бодол заяа. Ингээд яаж мөнгө олох уу гэж одонгуудаа ингээд ажиллаа хийж сууж байгаа штэ. Гэснээр юу гэсэн би бол ажиллаа хийж сууж яаж мөнгө олох уу гэж яага бодоод байгаа юм даа гэж бодсон заяа. Тэгээд тэгсэн чи яг тухайн үед болохоор цалин бууцсан аль үжээ тэр цалингаа ингээд тэгээ үр ширдэ өгөх нөгөө зарцуулаад хэрэглээгээ яг ингээд тэгээ хүнс ногоогоо аваад тэгээд данс мөнгө байхгүйсэн байгаа байхгүй юу. Гэхдээ дараагийн цалин буух угаасаа болог байсан байгаа байхгүй юу. Тэгэл яг ингээд тухайн үед би зүгээр л ингээд яг юм нөхцөл байдалтай юу яагаад за тэгэл тухайн үед болохоор ингээд за нөхцөл байдлаа тэгэл тааруулаад амьдрээд одоо ингээд миний яг ингээд шунаад хүсээд яг тэгж байгаа тэр харж байгаа тэр зүйл нь болохоор ингээд
ийм мөнгөн дээр суух биш шүү дээ. Нэг мөнгөн дээр унтах биш шүү дээ. Зүгээр л яг ийм анхан шатны тэр хэрэгцээгээл би хангахыг хүсэж байгаа байхгүй юу? Зүгээр л би ингээд тэ ядаж би чанартай хүнс идмээр байна. Тэгээд ядаж би ингээд тэ өөрийнхөө хүссэн тэр хувцсыг өмсмөр байна. Ядаж би ямар ч асуудалгүйгээр тэ ингээд ажил гэрлүүгөө яммаар байна. Ингээл заавалгүй би ингээл автобусанд суух хэвээр гээд би тэгмээргүй шүү дээ. Заримдаа би зүгээр л яг хүснээрээ тэр таксинд суугаа ямар байхгүй юу? Гэвч надад тэр таксинд ч мөнгө байхгүй байгаа байхгүй юу? Тэгээд өчтөр бүр ингээд илүүтэй тэр нь мэдрэгцэн заяа. Яасан гэсэн чинь энэ сар ер нь нэлээд угаасаа л би намраас хойш нэлээд юм бичгийн цас ашиглаж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор зүгээр л миний заах арга барилтай холбоотой байгаа л та. Яагаад гэвэл би хүүхдүүдийг ингээд нэг асуулт бичээд сууж ахаар зүгээр л шууд ярилцаад тэр асуултаа өөрөө шууд цаасан дээр би ингээд бэлэн материал хэвлэж өгөөд тухайн сурагч ажиллаад явж байгаа нь ингээд надад болохоор цагийг хэмнэж байгаа юм шиг санагдаж байгаа гэх юм уу. Тэгхгүйгээр ингээд намыг хуулж бичүүлээд тэгээд дасгал бүрийг хуулж бичүүлээд байгаа нь амар ер нь бол угаасаа л би ч гэсэн саяхан л ингээд яг тий 10 жилийн ширээн дээр чинь их сургуулийн ширээн дээр сууж ирсэн хүн шүү дээ. Тэгээд яг би яг юу хүсдэг байснаа бас ингээд бодолцож ер нь хичээлүүдийг зааж байгаа гэх юм уу. За тэгээд намраас хойш ингээд яг ингээд ер нь бол ийм тарах материалгүй ажлын хуудасгүй хичээлд орсон ер нь өдөр цөөхөн заяа. Ингээд тэр болгонд л би ингээд аль болох хүүхдүүдэд ингээд яг зургийг зуруулахгүй хичээгээл хөвлөөл тараагаал заяа. Тэг болгонд чи ингээд явдсан байх бичгийн засаа. Тэгэл багш нар ч гэсэн ер нь намраас хойш тэрийг ярьж лээсэн л та. Тэгээ би болохоор тухайн үед болохоор жоохон амгалан юм үзээгүй таахгүйсахгүй. Тэгэл сард өгж байгаа тэр нэг бичгийн цаас нь угаасаа л дуусчдаг заяа. Тэгэл нэг бичгийн цааснаа дуусчихад дахиад би өөрөөсөө аваад яваал гэдэг байсан. За тэгээд гэсэн чи нэгдүгээр улиралд дууслаа. Хоёрдугаар нэгдүгээр улиралд дуусч хахад яг би ингээд тэрийг ингээд илүүтэй мэдэрч эхэлж байгаа байхгүй. Одоо за ер нь жоохон тийм ингээд нэг бичгийн цаас ч уулна ингээд бас учиргүй юм биш байгаа ч гэсэн тэр нь ингээд миний амьдралд ийм тэрийг авахад төвхтэй хэмжээнд миний санхүү байгаа юм байна гэдгийг хөрсөн дээрээ бууж ойлгоод нэгэл яг 2 дугаар өдрөд эхэлснээс хойш за тэгвэл юу яа жоохон багасгая гэдэг. Тэгээ багасгаад тэгэл угаасаа багассан ч гэсэн ингээл яг миний нөгөө нэг яг хүсэж байгаа зүйл тэр биш байгаа юм шиг. Тэгэл сая 3 сард өчтөр би 4 дахь бичгийн цаасаа ингээд задлж байгаа байхгүй. Тэгээ өчтөр бас юм хийвэлсэн. Тэгээ тэндээс ингээд хасагдж байгаа. Тэгээд юундаа яравдаа хэлж байгаа байхгүй. Ингээд яг энэ бол ингээд миний зүгээс нөө хичээлээ заах юу болохоор ингээд ер нь бол ингээд дуусч байгаа. Тэгэхээр ингээд би сургуулаас ингээд нэмэлт бичгийн цаас өгөөч мөгөөч гэдэг нэг тийм хүсэл тавих бол угаасаа надад тийм шаардлага байхгүй гэдгээ үнэнгээ хэлсэн. Гэтэл ингээд амар гонхтой бас би мэдгүй би нэг тийм цаасан дээр ингэж ярина гэж боддоггүй байсан ч гэсэн цаасан дээр тэгж яриад тэгмүүтээ ингээд хагас сая өдөр ер нь бол мөнгөний төлөө сэрээд босоод хувцлаа явж ийн гэж боддоо. Утгагүй. За. Тэгээд өчтөр 20 байсан учраас нөгөө байрныхаа түрээсээ хийсэн. Тэгээд энэ сар зориг байхгүй байгаа. За чи говьрын явцсан байгаа. Тэгээд би ганцаараа байрныхаа түрээсээ хийж байгаа. Тэгээд сая төгрөг шүү дээ. Тэр чи одоо яг тэгэл зориг надад ингээ өөр хүнтэй ингээ хамт байл та гэж тэгсэн л дээ. Гэтэ зүгээр би өөр хүнтэй хамт байхыг зүгээр хүсэхгүй байна. Тэгэл би өөрөө чадна болгоно угаасаа ам гарцсан л доо. Тэгэл болгондоо чадна. Тэгэл яг байрны түрээсээ энэ ч одоо энэ тэндээс цуглуулж байгаа юм чинь. Тэгээд яг нөгөө сая төгрөг чинь бэлэн байна гэдэг чи хэцүү байгаа байхгүй. Тэгээд
700 бэлэн байж байгаа 300-ийн найзаасаа гуйж төр өгсөн 15 сая цалин буугаадыг сая л бууж байгаа хгүй. Тэр саяыг юу яасан? Яг ингээ хав дарна гэдэг чинь бас хэцүү байгаа. Би урдаас юу загсан байгаа? Фитнес дээр өмсөх фүүз тэгээ нэг шорт дээгүүрээ өмсөх юм захаад тэгээд яг тэндээс тэр салангаас хасагдчихсан байхгүй юу? Тэгээд нөгөө нэг жоохон стресстэй ч юм уу, зүгээр ажлын ачаалаас болж ч байгаа юм уу? Ер нь жоохон юм нервтэй. Тэгээд түүнээсээ болоод ингээ зүгээр л яг ингээ идээд байгаа хгүй юу бас. Мэдгүй ер нь маш олон зүйлсэл болж байна. Гэтэ сэтгэл санааны хувьд ерөөсөө тийм биш байгаа. Айгуу гоё байгаа. Бодлоо би 7 цагт ингээд гэгээтэй ингээд ядаж тийм амар зузаалцсан хуцлахгүй явж байгаа гэдэг чинь надад гоё байгаа даахгүй юу. За ер нь бол ойртоо нэг тиймэрхүү л байна да. Тэгээ уул нь юу ярих чагаад ч юм ярьчих та. Тэгээд ер нь хавар гоё, ер нь хаварт дуртай шүү. Яагаад ивэл нэг одоо хавар олонгот хүмүүс ингээд жаахан юм хаваршаад гэдэг юм уу? Эсвэл ингээд яг уйлрал салгидангууд ядраад тэгдэг дээ. Гэхдээ би ч гэсэн мэдээж хэрэг тийм ядарна, дархлаа унана. Гэхдээ ийм бүр нэг цаанаасаа заяа. Бүр нэг цаанаасаа ингээд ийм юмыг л хийж үзмээр санагдаад байдаг юм уу? Яг тэр нь ингээд намайг ийм дотроос нь ирч хүчтэй байлгаад тэгээд нэг тийм асуудал тулгарсан ч гэсэн тэгээд тэр асуудал дээр бүдэрсэн ч гэсэн хамаагүйгээр дараагийнх нь ордлогыг хийхэд хүргэдэг дээ. Тэгээ энэ хаварч гэсэн тийм байгаасаа гэж бодвол найдаад хичээгээл яагаад л вэ? Энэ хаврыг уламжлал ясаараа давчхна гэж найдаж байна. Тэгээд үнэхээр сони юм аа, үнэхээр сони юм байна. Энэ мөнгө бол одоо ер нь ингээд миний яг энэ бичиж байгаа бичлэгүүдийн ер нь ингээд дийлэнх яриа нэг хідэн л яриа байдаг шүү дээ. Ягаад гэвэл нэг би чинь бүтээд унах шүү дээ. Би чинь ингээд нэг тийм юм одоо бол нэг юутай шүү дээ, юм чих баримжаатай шүү дээ. Одоо ингээд маргааш би юу хийхээ мэдэхгүй байна. Нөгөөдөр би хаашаа очихоо мэдэхгүй байна гэж байгаа биш. Би ингээд нэг тогтсон ажилтай байна. Тэгвэл ингээд одоо нэг амьдардаг газар нь яг юм нэг байна те. Ингээд олон газар амьдрал эсвэл ингээд яг олон ажил хийгээд тэгэж явдаг хүн биш учраас ярьж байгаа зүйл нь тийм амар баялаг юм биш шүү дээ. Нэг надаас яг энэ бичлэгний тухайд бол нэг тийм амар их зүйл хүсэх шаардлагагүй. Яагаад гэвэл энэ чинь ингээд юм нэг шатаар ахиж явж байгаагаа ер нь та нарт харуулж байгаа гэсэн үг. Одоо ингээд миний 1 жилийн өмнөх бичлэгийг үзээд за тэгээ 3 жилийн дараах бичлэгийг хүн үзэх юм бол 3 жилийн өмнө энэ хүн энд явж ирсэн шүү дээ. Одоо энд явж байгаа юм байна гэдгийг харахад ядаж нэг 10 шатаар агцсан байгаа нь харагдах байх гэж найдаж байна. Харин өдөр тутмын амьдрал дээр яг үндэ тэр агцсан нэг харагдахгүй байх л гэж бодоод байна шүү дээ. Ингээд нэг тийм унан, босон, бүдрэн тэгэнгүүтээ нэг унах дээрээ ингээд хэдэн сараар унана. Тэгээд нэг ингээд одоо тэгээ дээшээ явангуудаа бас тэг хэдэн 7 хоногор явдаг ч юм уу те. Тэгэж явах учраас тийхэх. Тэгээд ер нь бол энэ бичлэг чинь ингээд түүнийг санаж байгаа хүмүүс байгаа. Гэхдээ ингээд шинээр үзэж байгаа хүмүүс хэлэхэд ер нь бол дахин унтрааж үзээрэй гэдэг ер нь цуврал байгаа. Цуврал болоо бичлэг юм уу да. Тэгээд ер нь дахин унтраагаал те. Зүгээр л ингээд нөгөө нэг хамт байх, хань болох тэр хүн ч юм байл гэдэг ерөөсөө нэг тийм одоо их хэм зорилго юм уу да надад байгаад байгаа штэ. Тэгэхээр ч ингээл нэг юм хамтдаа ухаантай болъё. Хамтдаа гоё арьстай болъё. Хамтдаа тгий. Яг юм
яг ийм нэг зорилго тавиад тэрний төлөө яваад байгаа зүйл биш. Зүгээр л яг ийм хамтдаа унаал, хамтдаа бүдрэл зүгээр л энэ амьдралын өдөр хоногуудыг хамтдаа туулах гэдэг зүйл байгаа байхгүй юу? Яг ийм нэг юм алаад өгье биш. Алсан ч алаагүй ч хамаагүй. Зүгээр л ямар ч хэлсэн ингээд тэ чиний зэрэгэлдэх тэ энэ өдрүүдэд чинь би ч гэсэн бас ингээд алуулаад алаал тэгээ асуу зүгээр л ингээд тэ явж байгаа шүү гэдэг юм л байгаад байгаа. Тэгээ үүнийг ингээд тэгээ 40 настай хүн үзнэ үү, 50 хүн үзнэ үү, 13 та хүн үзнэ үү хамаагүйгээр нэг тийм миний хэн байх нь хамаагүйгээр л үзээсэй гэдгийг бас хүсэж байгаа. Өглөөний цагаа ууя гэж бодоод юм л та яг хаана ухаан мэддэггүй. Шалгалтынхаа дараа уух тэгэхээр оройтчих юм шиг. Одоо нэг мобилийн 3 дугаар байна шүү дээ. Миний 4 жил сурсан сургууль байна шүү дээ. Би тэр сургууль руу явж байгаа хгүй тэндээс л материал авах юм шиг байлаа. Тэгээд түүний дараагаар нэг одоо багш алганд өөр одоо сургуулиуд одоо байршил хэлэх юм шиг байсан. Тэгээд тэр байршил руу яваад шалгалтаа авчаад тэгээ буцаагаад шалгалтын материалыг авчирж өгнө гэж би ойлгосон байгаа. Одоогоор ойлгож байгаа зүйл нь. Тэгээд энэ ажил нь хэдэн төгрөг вэ гэж 50,000 гэж би ойлгосон. Гүй тэгээд энэ ч одоо хөтөл сонирхолтой. Тэгээд бүгэлхий. Энийг ягаа юм байгаа. Ягаа. Миний нэр байхгүй заяа. Тэгээд яаж байгаа юм бэ гэсэн чи угаасаа энэ тэгээ Б ган чимэг гэдэг багш байгаа маань л та. Гэсэн чи ингээд угаасаа сургууль үлдчихээн гэснээр би үлдсэн сургууль руу би явсан заа. Байсан байна, тэнийг байсан байна. Ирэхгүй байсан байна. 49 дэх сургуулийн зай амарчсан тийш явъя. Тэгээд тэр нь хайлс төр байдаг юм уу? Нэг юу яаж болно гэсэн. Хэрвээ хол ах юм бол таксид ч очиод тэгээд таксины хамаагийг авч болно гэжсэн. За би одоо эндээс хэр зайтайг нь хараад тэгээд ганцаараа учраас хавар ордог бол тоо. За ирсэн 5 км байна. Яг ингээд нэг таксины мөнгөний асуудалгүй өгдөг хэсэг юм байсан мэдэхгүй л юм л та. 5 км алхахгүй байсан, автобусаар явчихгүй байсан гэхгүй. Тэгээд ядаж автобус таксины жолооч манд хайлстай мэддэг хүн байлаа.
нэрээ хайлаас тэр амгалаа одоо юу гэдэг те. Нөгөө нэг энэ угаас хотоор би явж мэдгүй юм чинь үзег юм чинь мэддэг байхгүй. Их сургуульд байхад нэг ийшээ заал авч ясан санагдаад байна юм. Тэрэж бас энэ сургуулиас дээр авч ясан. Мэдгүй. Нэг ийшээ ямарч ясан. Гинт нэг тийм дурсамж ороод ирлээ шүү. За нийслэлийн ерөнхий боловсролын 49 дэх сургуулийг гинэ. Та нар намайг ингээд автобусанд сууж чаддаггүйг маань мэдчихэж байгаа. Яагаад гэвэл автобусанд суухаар ингээд яа дотор хотхолдаад тэгээд үнэхээр угаасаа л тухгүй байдаг байхгүй юу? Яг үндэ автобусанд суухаар тэгээд байгаа мó гэхээр үгүй зэ яагаад гэвэл би таксинд суухаараа ч гэсэн тэгддэг. Тэгэхээр нөгөө нэг яг юм агааргүй орчин юм ийм бөхчин байгаад ахаар эсвэл ингээд хүн байгаад ахаар ч юм уу юм тухгүй байдаг юм шиг байгаа ёо. Тэгээд би сая ингээд таксинд сууж байсан байхгүй юу? Тэгсэн чинь ингээд яа дотор хотголтаад тэгээ ингээд нэг цонхоо нээжч үзлээ болчих үзлээ. Тэгээд яг ингээд тухайн машинтай байгаа юм биш зүгээр л ингээд надад байгаа байхгүй юу? Ядч байхад би өглөө бас нэг өглөөний цайгаа уугаагүй байгаа болохоор өлсөөд тэгээд жаахан дотор тийм байж магадгүй. Тэгээд тэр машинаас олсон. Тэгсэн чинь жолооч нь ингээд надтай яриа өдөө. Яа тэгээ бүр ингээд байхгүй болцсон юу. Бүр утгаа алдсан. Яа. Гэтэ ямар юм бэ? Ойрдоо ерөөсөө хүнтэй ингэж яриаггүй. Нэг юм. Яа, изаац. За, тэгээ ямар ч гэсэн салгалтаа авцаа өнөөхөө тэгээд одоо би болохоор петролийн хүлээлгэж өгөхөд явж байна. За. Бүгд уруу цай уцгаая. Би амок хүлээж байгаа байхгүй юу? Тэгээд цаа чи ер нь бол одоо ирж байгаа. Тэгээд тэгсэн чи ингээд хаалга дуурах шиг болсон. Тэгэл амок манай гэрийг мэддэг лөө гэж бодоод тэгснээ онгойлохгүй юу? Тэгсэн чи манай хаалга биш яг хажуу талын хаалга үед юм да тэгснээ усны заалт энэ зур юг тог усны заалтыг бичээд явж байгаа хүн явж байгаа юм байл та. Тэгээ над руу харснаа ингээд заалтынхаа зургийг хүрээхээр нь би ингээд гахаад дээр бас ингээд хөвтчихсэн чинь заяа. Ингээд зэрэг дээр ингээд яг унтах гад чиглээ ингээд хөвтчихэд байхгүй юу. Тэгсэн чинь ингээд хүн тогшдог байхгүй юу. Тэгсэн чинь ингээд чи онгойлго гэх. Гүний инээдтэй нэс ёо зүгээр ингээд нөгөө аав ээж нь байхгүй гэрээс ахаад тоцорч байгаа хоёр хөвчгөл тухай санагдсан. Мэдгүй яагаад чи уул ингээ бид хоёр гэртэй байгаа шүү дээ. Уул нь бид хоёр том хүмүүс шүү дээ. Тэгсэн чи ингээд орой хаалга тогшсон чи бид хоёр ингээд чи би дээрээ толж болоод нэс. А за. Тэгээд өнөө өглөөний тэр ажил биш байсан байлээ. Яасан гэхээр тэгээд ирж авах замдаа би юу аваад? Жимс аваад заяа. Та жимс аваад тэгээд 25,000 байхгүй.
Тэгээд ирээд өнөө өчтөр би цэндэгээс юу түрээсээ төлөх гээд 20-ыг авсан байсан болохоор 20-оо шилжүүлээд тэгээд үлдэхээ. 5 үлдэх юм уу? Яа. Энэтэй маа. Тэгээд нөгөө юуных нь нааша цаас явсан таксиных нь мөнгийг өгсөн. Тэгэл би тэрийг уус таксинд зарцуулж авч. Тэгэл нэр үнэхээр яг 5 л үлдлээ. За яах вэ? Тийм юм байдаг юм байна гэхгүй.